асуудлыг ярьж байгаа хувьд миний хэд хэдэн санал хэлсэн юмсан тэр саналууд хэрхэн яаж тусгагдсан байгаа вула. Энэ дээр өнцөг дараа нэг хариулт өгөөч. Бид нар бол бас онцгой нөхцөл байдалд ажиллаж байгаа учраас илүү хариуцлагатай ажиллах шаардлагатай байна. Хоёрдугаард бол энэ одоо аюултай өвчин дахлыг барь тогтоож байгаа гол одоо үндэс бол энэ хөл хорио. Дээрээс нь одоо хамгийн эхний хэмжээнд авах арга хэмжээ энэ маск зүүх, гар хөлөө угаах, хувийн ахуйн орчны одоо арын цэвэр ариутгал халдваргүй шилтийг хийх асуудал хамгийн тэргүүн ээжний ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр нэгдсэн нэг чиглэл өгөхгүй бол одоо өнөөдөр шилхэм бол энэ 2 метрийн зайтай сууж байгаа их хурлын энэ танхимуудад сууж байгаа бид нар одоо энэ маскыг зөөж явах хэрэгтэй юм уу, эсвэл одоо авах хэрэгтэй юм уу? Энэ эрүүл мэндийн сайд сууж байгаа энэ дээр нэг тодорхой одоо хариулт өгмөр байна. Бид нар эндээсээ одоо нэгдсэн нэг ойлголттой зэгцтэй журамтай болохгүй бол болохгүй байна. Үнэхээр одоо ингээд хошуувчтай өдрчөн суухад бол амаргүй байгаа. Гэлээ гэхдээ одоо энэ өвчин дахлын сэргийлэхтэй холбоотой энэ авч хэрэгжүүлэх ёстой бол энийг хүн болгон одоо чанд мөрдмөр бай. Энд байж байгаа усууд чинь зарим нь одоо хамар нийл гарцсан, зарим нь бол одоо маск аваад сууж байгаа, ийм байна шүү дээ. Тэгэхээр энийг чинь бид нар бол одоо биеиндээ шаардлага тавих хэрэгтэй байна шүү дээ. Хүн биеиндээ шаардлага тавихгүй өчигдөр бол хөсөлтийн дараа бүр аргаа бараад одоо үгүй хэлж хэлээ шүү дээ. Ээдээ ард түмэн та нар биеиндээ шаардлага тавиач. Бид нар өнөөдрийн хүртэл одоо энэ өвчин дахлыг нэг өдий дүнтэй байлгаж байгаа бол энэ одоо маск. Тэгээд одоо энэ өгсөн зөвлөм чиглэлийг одоо манай ард түмэн дээд зэргээ сахиж байгаагийн үр дүнд бид нар ийм байгаа шүү. Хэрэгцээ одоо анхаарлаа сулруулах юм бол энэ 3 сар одоо олсон олд тамжилтаа хоромхон зуур одоо үгүй хийчих ийм нөхцөл үрдээд байна шүү гэж хэлж байгаа. Тийм учраас 2 дугаарх нь бол энэ дээр нэг сарангарал сайд нэг тодорхой нэг ойлголт нэг чиг хэлээд өгмөр байна. За 1-дүгээрх нь бол юм сектораас баярлалаа. Баасан хөгшин. Сая нь 100 тэр торон даргын сануулад байгаа шаардлагыг ойлгож байна уу? Одоо биднес ингээ 10 метрийн зайтай тусгаарлагдсан байгаа, бид нар бол ингээд маск зүүжлахгүй гэсэн энэ улсын онцгой комиссийн стандартаар бол маск үеж болж байгаа. А та ингээд бусад гишүүдтэй очиод яриад байхдаа 2 метр дотор ойртоод маскгүй ингээд чуулган тахим дотор яриад ажиллахгүй шүү дээ. Сайн. Энэ зарчмыг дагаж мөрдөн шүү. Бусад гишүүч гэсэн бусдаагаа ингээд 2 метрээс ойртох ер нь онцгой нөхцөлд бол яг зарчим стандартыг яг баримталж ажиллах хэрэгтэй гэж 100 дэд хорон дарга Батэрдэн гүшүүний тавьж байгаа шаардлага зүйтэй байна. За асуултанд бям цогт дарга хариулнаа. За Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. За хариулахын өмнө бас маск зүгөөгөө шүүмжилж магадгүй энэ нөгөө вирус устдаг юм хамгаалалтын бас масктай байгаа шүү бас манай үзэгч болон гүшүүд бас зүг ойлгороо тэгээд За Батэрдэн гүшүү бас чухал саналуд гаргасан. Энэ онцгой дэглэм, онцгой нөхцөл байдал үүссэн үед цахимаар хуралдах асуудлаар улсын хурлын гүшүү Дүндөө Жанцан гүшүү хууль санаачилсан. За энэ хуулийн одоо хэрэгжүүлэх зорилгоор их хурлын гүшүүд нэлээд одоо чухал саналуд гаргасан. Хамгийн нэгдүгээрт нь одоо онцгой нөхцөл байдал үүссэн гэж одоо хэрхэн яаж хэн тодорхойлох уу, яаж үзэх үү гэдэг дээр гамшигын тухай хуульд бас тодорхой өөрчлөлт оруулъя. За мөн одоо Монгол Улсын засгийн газар энэ онцгой нөхцөл үүссэн гэдгийг бол тодорхой олно гэдэг байдлаар хуульд өөрчлөлт оруулахаар оруулсан. За онцгой нөхцөл байдал үүссэн үед улсын хурлын гишүүдийн бас одоо эдлэх эрх үүргийг бас илүү чангатахыг гэдэг саналыг Батэрдэн гишүүн бас өөрө гаргасан. А энэ гаргасан саналын дагуу бид нэр зарчмын зөрүүтэй санал гаргаж байнга хоорондоо дэмжигдсэн байгаа. 6-3-1-3-т гишүүн товолсон цагт цахим хурлын програмын эрсэд бүртгүүлэн оролцох үүрэгтэй. А хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр товолсон цагт эрсэд бүртгүүлээгүй бол тухайн асуудлаар гишүүний үг хэлэх эрхийг хасна гэж байгаа. Ийм заалт орж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол онцгой нөхцөл байдал үүссэн үед улсын хурлын гишүүд маань товолсон цагтаа маш хурдан одоо эрсэндээ орж ирсэ бүрдүүлж хурлаа хурдан шуурхай оролдуулах ёстой. Монгол улсын үндсэн хууль нь ч гэдэг онц байдал зарласан тохиолдолд улсын хурлын гишүүд 3 хоногийн дотор хаа байгаа газраасаа дуудуулахгүйгээр өөрсдөө хүрэлцэн ирж чуулганы хурлаанд оролцох үүрэгтэй заасан байдаг. Яг үүнтэй агаар нэг заалтыг бид оруулж өгсөн байгаа. Ийм байдлаар онцгой нөхцөл байдал үүссэн үед маш шуурхай оролдох юм заалт орж ирсэн.
За мөн одоо бас онцгой нөхцөл байдал үүссэн үед улсын хурлын чуулганы хуралдааны одоо асуудлыг хилцэх асуудлыг хялбаршуулсан болон цахимаар хилцэж болноо гэж оруулсан. За хувийн санаачлах дээр бид нэ засгийн газар санал авах одоо холбогдох бас байгууллага санал авахд 30 хоногийн хугацаанд санал авдаг байсан бол 3 хоногийн хугацаанд санал авч хурдан шуурхаа одоо саналаа өгөх үүргийг бас холбогдох байгууллагуудад ийм зохицуулт оруулсан байгаа. За мөн одоо бас энэ цахимаар онцгой нөхцөл үүсвэл цахимаар хуралдах хуралдааны аюулгүй байдлыг хангах үүднээс тагнуулын ерөнхий газар бас тодорхой хэмжээгээр бас энэ үүргэж оролцуулах энэ тогтоолыг энэ хууль батлагдсан тохиолдолд дагалдуулж гаргахаар оруулж ирсэн. Ийм байдлаар тодорхой нэмэлт өөрчлөлт орсон. За улсын хурлын гишүүдийн бас асуулт асуух хугацааг 4 минут байсны 2 минут болгох. За мөн одоо үг хэлэх хугацааг 3 минут болох юм одоо зохицуултуудыг нэмж оруулсан байгаа гэдгийг бас хэлье. За Батманы богийн Батэрдэн гишүүн 1 минут тодруулж суна. За баярлалаа оюуцгатарга хариул тавлаа. Би тэгээд нэг тодруулаад нэг асуух юм байна. За ингээд ерөнхийдөө бол одоо үе үеийн парламентэд тэгээ байнгал одоо хурал дээр сууж байгаа нэг хэдэн улсууд байж байдаг шүү дээ. Тэгээ өнөөдөр ч гэсэн 41-2 гишүүнтэй одоо жаахан нэмж байгаа байлгүй ингээд хуралдаж байна. Цаана нь байж байгаа одоо 32-3 хүний асуудал байдаг. Огт ирдгүү одоо нөхдүүд байдаг. Энэ хүмүүстээ одоо ямар хариуцлага тооцох юм бэ? Энд байж байгаа улсууд нь одоо хоцорлоо, орлоо, гарлаа гэдээ одоо ингээд нэр цолоо дуудаулаад байдаг. Тэгсэн мөртлөө бол энэ ажилдаа идэвхтэй оролцоод харьцангуй одоо оролцоод явдаг. Огт оролцоодгүй ийм хүмүүсийн асуудлыг яаж зохицуулах юм? А нэг ийм тодруулж өгөөч. Хоёрдугаар хөрөнгө бол миний төрөний асуусан асуулт нь Сарангэр сай дээр нэгдсэн одоо баримтлах журам стандарт гэдэг иймийг одоо нэгдсэн бүр нэг ойлгомжтой нэг хариулт авмаар байна. Тэгэхгүй бол сая вэбсайт дараа За. Тэгээ нэгдсэн стандартыг гишүүдэд онцгой комиссоос ирсэн стандартыг бүх гишүүдэд танилцуулж гарын үсэг туруулаарэ. За дараагийн асуулт дондогдоржийн Эрдэнэ уу гишүү асуулт сууна. За баярлалаа.